За өнөөдөр Улаанбаатар хотын 9 дүүрэг нийслэл Улаанбаатар хот ер нь 2030 он 2040 он хүртэл хотын ерөнхий төлөвлөгөөтэй дүүрэг 9 дүүргээс хідэн байна вэ? Хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөөтэй явж гэнэ үү? Ерөнхий төлөвлөгөөг хийж батлуулсан дүүргүүд байна уу? Энэ ерөнхий төлөвлөгөөнүүдийн хэрэгжилтийг дүгнэж үзсэн үү? Одоо 2040 он хүртэл ерөнхий төлөвлөгөөг одоо боловсруулж байгаа юм байна. Энэ ерөнхий төлөвлөгөө гэдэг бол асар олон тооцоо судалгаа, бүх салбарын тооцоо судалгаан дээр асар их цаг зав хөрөнгө хүч гаргаж шийддэг. Харамсалтай нь ерөнхий төлөвлөгөө хуульчлагдж чаддаггүй, мөрдөгдөж чаддаггүй. Хотын үеийн дарга нар ингээд энэ ерөнхий төлөвлөгөөг барьж ажиллаагүйгээс өнөөдрийн Улаанбаатар хотын эмх замбраагүй байдал бий болсон. Тэгэхээр цаашдаа энэ ерөнхий төлөвлөгөөг барьж ажиллах энэ ерөнхий төлөвлөгөөний одоо гүйцэтгэлийг хангаж чадахгүй зөрчил ер нь ямар хариуцлагатай байх юм? Энэ хуулинд яаж тусгаж байгаа юм? Энэ бол өргөн ахтай асуудал шүү. Газраас ахуулаад, стандартаас ахуулаад энийг ерөөсөө мөрдөж ажиллахгүй байгаа учраас хийхдээ ерөнхий төлөвлөгөө гэж бөөн хөрөнгө мөн гаргачаад амьдрал дээрээ хэрэгжүүлж чаддгүй. Тэгэл тэр ерөнхий төлөвлөгөө гэдэг чинь зүгээр цаасан дээр хоосонсон төлөвлөгөө болоод үлддэг. Ингиж явсаргаад 30 жилийн хугацаанд Улаанбаатарт өнөөдрийн ийм одоо замбраагүй зохион байгуулалтгүй иргэндээ ээлгүй ийм хот болсон. Энэ дээр та бүхэн одоо энэ шинэ хуулийн төсөлд хэрхэн яаж хариуцлагын асуудлыг чангаруулж оруулж ирж байгаа вэ гэдгийг тодруулж асууя. За гэр ороолыг орон суучлах асуудал ярьж байна. Гэр ороолын Улаанбаатарын 180 мянган айл өрхийг орон суучлах асуудлыг за ингээд Сүхбаатар Чингэлтэй дүүргээс эхлүүлэе гэж байгаа байна. Сайн байна. Гэхдээ Улаанбаатар хотын хүн амын төвлөрлийн чинь хамгийн чухал хэсэг дид үтсээ. Инженерийн шугамшүлжээ, эрчим хүчний хүрэлцээ хангамж, дулааны хүрэлцээ хангамж одоо ямар байгаа юм? Цаашдаа ямар болох юм бэ? Өнөөдрийн энэ ТЭЦ 2 3 4 чинь амгалан дууны станц чинь Улаанбаатар хотын өсөн нэмэгдэж байгаа эрчим хүчний их үсэр хэрэгцээ дулааныг хангаж чадж байгаа мó гүй юу? Ер нь дөнгөн дангал одоо хүүтний ачааллыг одоо давж байгаа шүү дээ. Эрсдэлтэй байдалтай. Цаашдаа энэ үнэхээр орон суучлах бодлого явна гэж бол энэ дэд үтсийн инженерийн газар доорх энэ хангамжийг одоо хэрхэн яаж тооцоолж байгаа вэ? Яаж? За тэгвэл цаашдаа орон суучлах бодлогоо дэмжнэ гэж бол аслагдсан гүн 3 дүүргүүдийг одоо орон суучлах бодлогын хүрээнд инженерийн шугамшүлжээг нэмэгдүүлэх, сайжруулах хүрээнд ер нь цаашдаа ямар төлөвлөлт энэ одоо 2040 болоод өнөөдрийн хүн баригдаж орж байгаа хуулийн төсөлт чинь явж байгаа бэ? За энэ асуудлуудыг хариулж өгөөч ээ гэж хүсэж байна. Баярлалаа. За 85 гişгэгийн Баатар нийл хотын цэцэг дарга өгөөд Улаанбаатар хотын цэцэгч. За төр байжгаараа энэ зочид танилцуулъя. Дорнод аймгийн Ерхий боловсруулын 1-р сургуулийн 1993 оны төгсөгчд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Гэгэн дурсамж төрлөх сургууль хайр төгс нараа иргэн дурсалж байгаа иргэн дурсах уулзалтанд намжилт хүсье. Гишүүдийн иргэнөө сайн сайн сайхан хүсье. За Нямбаатар дарга хариулна. 85. За баярлалаа. За би сандаг очрог гишүүний асуултанд хариулахдаа нэг зүйлийг бүр айгүй тодорхой хэлье. Бид нар цаашид энэ оролцоолыг орон сууцчлуулах, барилгажуулах төсөл хөтөлбөрийн хүрээнд дид үтсийн асуудал дээр урдын барьж ирсэн бодлогодоо бас зарчмын өөрчлөлт гаргах ёстой юм байна гэж ойлголтыг бас өгмөр байна. Өөрөөр хэлбэл одоо дулааны 4-р цахилгаан станцад дулаан үйлдвэрлээд хэдэн 10 км явж бүр 13-р хороолын цаагуур тойроод буцаж ирж байгаа. Энэ бол хуучин үеийн төлөвлөлт. Одоо бид нар энэ Улаанбаатар хотод 6 дид төвийг барилгажуулах ажил одоо эхлэхэд дид үтсийн асуудал дээр араа өөр бодлого баригдаад явж байгаа. Би сая бас дутуу хэлсэн байх шүү. Сонгонайрхан дүүргийн Баян Өвшөд дид төвийн барилга угсралтын ажил хэдийн эхэлсэн явж байгаа. Ирэх жилийн 4-р эхний 800 айлын орон сууц ашиглалтанд орно. За ирэх жил бид нар Сэлэв дид төвийн 12,000 айлын орон сууцны барилга угсралтын ажлыг эхлэх гэж байгаа. Одоо Сэлэв дид төвдэр дулааны 18 мегаваттын дид станц ажиллаж байгаа. Энэ ердөө 15%-ийн хүчин чадлаар ажиллаж байгаа. За 2025 оны эхээр дахиад 63 мегаваттын дид станц
ашиглалтанд орно. Ингээр энэ 7 буудал, 6 буудал, 5 буудал хайлаас чингэлтэй хойшоогоо дам дарж орчмын айл өрхүүдийг орон сууцчлуулахад энэ дулааны хөрөлцөө гэдэг атлуул одоо хөрөлцөөтэй гэдэг зүйлийг мэрэгжлийн байгууллагууд бидэнд техникийн нөхцөл хангалттай гэдэг дүгнэлтээ өгсөн. Хоёрдугаар нь усан хангамжийн дээр мөн одоо усуугийн байгууллага мөн одоо хэсэгчилсэн усан хангамжийн асуудлыг энэ сэлбэд төвөрөнд шийдтсэн явж байгаа. За цахилгааны хувьд бол Даваа сүрэн сайдын Чожо сүрэн сайд энэ төр бас нэмж хариулах бах зүгээр энэ ондоо бол бид нар эрчим хүчний хувьд яг тулаад энэ оныг өвлийг авна гэсэн ийм тооцоотой ажиллаж байгаа. Иргэчл бөөрлжүүтийн 150 мегаватын цахилгаан станц Улаанбаатар хотод эрчим хүч нийлүүлэх асуудал яригдана. Цаашид эрчим хүчний хөрөлцөөг нэмэгдүүлэх чиглэлээр хэд хэдэн төслүүд засгийн газар дээр хэрэгжиж байгаа болон хэрэгжиж эхлэх ийм төслүүд байгаа. Тэгэхээр би сандаг гишүүнд юу гэж хариулах вэ гэхээр бид нар урдын ихшга дулаан хангамж ийг асуудлыг шийдэхдээ Т5, Т6 гэдэг байдлаар хэд төвлөрсөн байдлаар шийдэхгүйгээр утаа шүүгчтэй ийм хэсэгчлсэн дулаан хангамжийн ийм төслүүдийг цаашид хэрэгжүүлэхээр байгаа. 25 онд Дэнжин мянган Азар ажиллах бас дулаан хангамжийн дэд станцын ажил эхлэхээр одоо төлөвлөлт хийгдээд их үсрүүд нь шийдэгдээд явж байгаа гэдэг хэлээ. За таны хэлсэн асуултанд товчхондоо хариулахад энэ Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөөг зөрчиж барьж байгаа барилга төслүүд дээр ямар хариуцлага тооцох вэ? Өнөөдөр ч гэсэн хуультай. Өнөөдөр ямар хуультай вэ гэвэл албаншаалын гэмтрэгээр хариуцлага асуудал яригдж байна. Та бүхэн хэвлэл мэдээллийн байгууллагуудаас сонссон байх. Ер нь бол зөвхөн бид нар бас сахилга хариуцлагыг чангадах чиглэлээр нийслэлийн засаг даргын таван газраас бас тодорхой байгууллагуудаар гарсан зөрчил дутагдлыг шалгуулах чиглэлээр авлигатай тэмцэх газар албан бичгүүд оцсон. Нийтийн тээвэр, өмчийн харилцаа, барилга хот байгуулал, газар зохион байгуулалтын алба гэд маш олон албадуудын алба багцтай холбоотой ийм албан тушаалын хэрэгүүд шалгагдах ажлууд явж байгаа. Би нэг талаас их харамсаж байгаа. Миний одоо бас урд нь хамт ажиллаж исэн нөхдүүд энэ асуудал дээр шалгагдаж байгаа. Гэхдээ бид нар энэ өнгөрсөн одоо 30-аад жилийн Улаанбаатар хотын төлөвлөлтийн алдаа энэ замбраагүй байдлыг засаж шинээр одоо энэ алдаагаа давтахгүй тулд бид нар ийм ажлыг хийхээс өөр аргагүй байгаа гэдгийг бас та бүхэн ойлгосоо гэж хэлхийг хүсэж байна. За Цэрэнбэлийн Даваа сүрэн сайд хариулна. Даваа сүрэн сайд. Сандаг очир гишүүний хилээд байгаа тэр ялангуяа дэд өчийн хангамжаас дулааны асуудал дээр бол бас 2040-тэй тодорхойгүй нөхцөл байдал бас үүсчихэд байгаа юм аа. Одоо бид яг 2040-тэй нэг шийдэл гаргасан юм юу гэвэл түрүүн Нямбаатар дарга хэллээ шүү дээ. Ер нь инженери хэсэгчлсэн дэд үүсэж байна. Нэг одоо дулааны станцаас их үсрэлтэй байх бол эрсдэлтэй байна гэдэг асуудал. Тийм учраас бол дэд төвд бүр өөрийн гэсэн дулааны их үсрэлтэй байх нэ гэсэн. Гэхдээ энэ яг ямар дулааны их үсэр байх вэ гэдэг бид өдөр яг эрчим хүчний яамтай эцэлэн тохир шийдэхгүй байна. Шийд чадаагүй байгаа дээ. 2040 хүлэгдэт байгаа нэг гол шалтгаан бол юусэн юм бэ? Бөөрлжүүтийн станд бол цахилгаан нийлүүлнэ, дулаа нийлүүлэхгүй. Тэгэхээр энэ дулааны асуудлыг цаашдаа одоо газ байх юм уу, ямар их үсэртэй байх юм гэдэг нэг асуудал. Хоёрдугаар нь ер нь зөвхөр яамнаас бидний нэг баригч байгаа чиглэл юу гэвэл дулаан алдагдлаггүй барилгажилтын асуудлыг цаашдаа анхаарна гэж. Ингэж чадах юм бол бид нар бүхэл бүтэн дулааны станцыгч химж чадна. Дулаан алдагдлыг болгож чадах юм бол. Манай байшингууд бол үндсэндээ тэр үйлдвэрсэн дулааныг салхинд хийсгэж шин. Тийм учраас энэ чиглэлд бас тодорхой өөрчлөлт гарна гэж. За тэр төлөвлөлтүүдийн хувьд бол та бол хэлж гэн Улаанбаатарын гэж би зөвхөн өчтрийн одоо та нарт танилцуулсан бидний шийдэх гэдэг арга замыг тэгээ та нөхдмөн хүлээж авахгүй юм байна шүү дээ. Би одоо дагнуур хамгийн сайн төлөвлөлтөд дагсан дүүрэг юм байна гэж боллоо. Өөрөө тэнд бол одоо даргаыг хийж ийсэн. Тийм учраас бусад дүүрэгч нь тэр нь тэгж ажиллаагүй байна. Тийм учраас одоогийн оруулж ирээд байгаа тэр нэг цонхоор газар олгодог болё гэдэг хуулийг шийдэж өгчвөл энэ замбраагүй байдал чинь алга болно гэж бид нар энэ асуудлыг шийдэх гэж оруулж ирж байгаа арга зам нь тэр шүү. За цэндийн сандаг гэж тодруулжсан 1 минут. Энэ засгийн газар
хотын өдөрлгүүдийн нэг үндсэн чигээр бол энэ Улаанбаатар хотын 1500 мянган иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх юуны өмнө хангадах хэрэгтэй. Тэгэд давуу сансад хотын дарга хоёр бол энэ 40-50 мянган хотын энэ олон одоо айл өрхүүдийн аюулгүй байдалд онцгой анхаарал хандуулж үнэлгээ дүгнэлт хийлгэж яахгүй бол маш аюултай нэг давхруудын бүгдийн цоолсон энэ тэндээс нь хаалт гаргасан ер нь одоо аюулын эрмэг дээр амьдарч байгаа иргэд байгаа шүү. Асуудал үүсэхгүй байгаа тул даал өнөөдөр явж байгаа. Асуудал үүсвэл хамгийн түрүүнд нурах аюултай ийм одоо орчинд ажиллаж амьдарч байгаа энийг одоо эртнээс ойлгож сануулж хэлэхгүй бол арга хэмжээ авахгүй бол энэ аюулын харан дэлж байгаа шүү гэдэг юм. Хоёр давоосрын сайда тэр бөөрлжүүтийн одоо 100-150 мегаваттын дулааны цахилгаан станц энийг явуулахын тулд багны За эхлээд Нямбаатар дарга гшгэ Нямбаатар дарга нийслэлийн засаг дарга бүгд улам удам удам зөвшөөрөл 85 дараа нь дөрөн сайд орлоо. Энэ анхдагч хуулийн төслийг дагаад бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт орж байгаа. Саяны сандаг өчр гишүүний яг асуусан асуулт буюу нэг давхрын анханасаа үйлчлэгээний зориултаар бүгд барилгад бүртгэлийн байгууллага үйлчлэгээний зориултаар барилга гэдэг гэрчлэгээ өгөх явдлыг хориглож байгаа. Өөрөөр хэлбэл анханасаа барилгын ноом журмын дагуу үйлчлэгээний зориултаа нэг давхар нь байна гэсэн барилгад л үйлчлэгээний зориултаа орон сууц үйлчлэгээний зориултаа гэдэг үл хөдлөлийн гэрчлэгээ өгье. Тэрнээс биш зориулт хийцлийг нь эвдэж нэг давхрын одоо балконоро хаалга гаргаад үйлчлэгээний зориултаа болгож байгаа зүйл дээр улсын бүртгэлийн байгуул үйлчлэгээний зориултаа гэдэг гэрчлэгээ өгөхийг энэ үед хориглосон юм зохицуулт оруулж ирж байгаа. За зөвлийн давас руу цай төрүүлнэ. За тэр таны ярьж байгаа 40-50 мянгатай айл дээр саяхан шалгалт хийж бид нар дууссаа мэдээлсэн байгаа бас. Энэ дээр бол маш ноцтой юм одоо илэрч байгаа. Тухайн бол 40-50 мянгатын 300-350 айлын одоо тэр нэгдүгээр давхрын айлуудын хувьд бол барилгын хийцийг өөрчилсөн, даацын хааны навсан, заал болгосон тэнд одоо зөвшөөрлгүйгээр газ ашиглаж байгаа энэ төргээд ноцтой юмнууд бол байгаа. Тийм учраас шалгалтын үр дүнгийн дагуу бид нар онцгой байдлын ерөнхий газар нийслэлийн засаг даргад одоо чиглэл хургуулсан байгаа. Тэр одоо заалын ингээд заал болгоод ашиглалтсан барилгууд газар хөдлөх юм бол маш хүндрэлтэй нөхцөл байдал үүсэхээр байна. Энд бол холбогд гарах хэмжээнүүдийг аваач гэсэн. Мөн онцгой байдлын ерөнхий газарт бас энэ галын аюул бол одоо харанг дэлдчихэ шүү. Зөвшөөрлгүй байх шүү. Энэ одоо тэнд нэгдүгээр тахал үйлчлэгээ эрхэлж байгаа хоолны газрууд чинь бол одоо зөвшөөрлгүй газ хэрглэж ийн гэсэн. Гэх мэт 40-50 мянгатын хувьд бол маш ноцтой ийм нөхцөл байдал бол одоо үүссэн байна лээ. Тийм учраас бол бид холбогдох газрууд нь бол анхаарлуудыг бол хөргсөн байгаа гэдгийг одоо хэлье. За тэндийн санд өгшөнд тодруулсан. Улаанбаатар хотын дулаан эрчим хүчний хэрэглээ тулцсан байгаа. 2014 онд Багнуурын дулааны цахилгаан станцын ажил эхэлсэн шигээ явсан бол өдөдөд дууссан байх ёстой байсан. Харамсалтай нь бөөрлжүүтийн цахилгаан станцыг дэмжиж Багнуурын дулааны цахилгаан станцын ажлыг бодлогоор гацаад зогсоосон. Үндэсний айлгүй байдал нэрийн дор. Тэгээ өнөөдөр энэ ажил гацчаад явж байгаа. Энийний одоо алдагдсан боломж гэдэг бол хэрвээ энэ өнөөдөр ашиглалтанд орсон бол дулаан Улаанбаатар хотын цахилгаан ангамжийн одоо энэ тулцсан байгаа гэдэг юм улаан ангамжийн тулцсан байгаа хэрэглийг бас хангаад нөхөөд явах болцоо болон бүрэн байсан да. Энэ дээр одоо бас цаашдаа Улаанбаатар хот засгийн газар салбарын яамдууд бас онцгой анхаарал хандуулж энэ төслийг одоо үргэлжлүүлэх тал дээр одоо бас дэмжид тусалж хамтарч ажиллах хэрэгтэй байх шүү гэдэг бас хэлээ. За зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Лусан Цгийн хамглан Лавгийн Мөнхбаатар Цэрэнпилийн Даваасрын нарын урилгалаар Хөсгөл аймгийн Монгол Ордын намын хорооны аймаг сумдын дарга тэргүүлэгч гишүүд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За хүндэт гишүүд аа хүндээ улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажлын амжилт сайн сайхан бүхний хүсээр өё. За Цэрэнпилийн Даваасрын сайд хариулна.
Сандаг очир гишүүний Багнуурын Бөөрлжүтийн дулааны цахилгаан станд биш, энэ чинь зөвхөн цахилгаан үйлдвэрлэл нэ. Тэнчэнэл дулааны гэхэж нааш Улаанбаатарын дулаанд бол ямар ч нөлөө үзүүлэхгүй. Гэвч тэр чинь зөвхөн тэр юуныхоо Багнуураас нааш дулааны шугам татна гэж хизээч байхгүй шүү дээ. А зүгээр тэнд харин үндэсний айлгуудын зөвшөлт тухайн үед харамсалтай нь одоо бас Багнуурын станцын үйл ажиллагаа зогсоох шийдвэр гаргаж ирсэн. Гэхдээ бид бол зогсоогоогүй. Зогсоогоогүй. А одоо ч гэсэн ажил нь үргэлжлээд явж байгаа. Тэнд ямар асуудал үүссэн гэдгээр хятадын ерөнхийлөгч тухайн үед 21 онд нүб дээр одоо энэ нүрсвчлийн хий үйлдвэрлэж байгаа энэ технологиудыг цаашдаа бол одоо бид нар хийхгүй гэдэг. Одоо эргчлээс бол бүр ерөөс юм одоо нүрсийн цахилгаан станцын тоног төхөөрөмж нийлүүлэхгүй болох гэж байгаа юм билий хятадууд. Тэгэхээр энэ нь хүндрэлтэй нөхцөл байдал бол үүсгэсэн байсан. Гэхдээ сая бол нөгөө тэр Багнуурын станцыг барьж байгаа төрийн өмчийн компани төрийн биш болгоод хувийн болгоод нэгэнт гэрээ байгуулагдсан байсан гэсэн учраас бол тэр нүрсний тоног төхөөрөмжийг нийлүүлэхээр болж байгаа юм билий. А тэнд бол харин 100 мегаваттын генераторыг 200 мегаваттын генератор болгож өөрчлөгдсөн юм өөрчлөлт шиг 400-ыг 200 болгож өөрчилсөн. Ийм л өөрчлөлт явагдсан. Ажил бол би хэвээ явж байгаа гэж ингэж ойлгож байгаа. А төрийн компани нь хувийн компани болсон билээ. Тэр нөгөө нүүбд төлөөс үүргээс нь болоод хятадын төлөө. Ер нь ажлын хэсэг нийслэл хот нэг ийм санал судал бол иргэдээс ирж байгаа нэг ийм санал байгаа. Энэ өвлийн эрчим хүчний ачаал бол одоо оргил ачааллын үе. Бас эрчим хүчний хангамж ямар шатанд байгаа вүлээ. Одоо эрчим хүчний явны мэдээлж байгаа бол хязгаарлалт үүсгэсэн төгсөлгүй байдал үүсэж байгаа гэж байна. За агаарын бохирдол төвжирэл зэргийг тооцоод дунд сургуулийн хичээлийн хөтөлбөрийг 12 нэг сард амрааж 100 намрын сард шилжүүлэх талаар судалж үзвэл ямар вэ? 7 сарын 1-ний хүртэл хичээлж болж байна. 8 сарын 1-ээс хичээл эхэлж болж байна. Хүүхдүүдийн эрүүл мэнд, аюулгүй байдал энэ бүх талаа бодоод эрчим хүчний 2 дугаарт бол энэ нийслэл дүүрэг төрийн өмчтний албан байгуулгын автомашины хэрэглээ хязгаарлал ямар вэ? Одоо нөгөө төлбөр өнөртөөсөө гадна яамдууд харьяа газар гэх мэт гисэн тэр. Ийм замаар энэ жирэлтэд шууд захиргааны нэг ийм өөрсдийн хэмжээнтэйх судлуудыг судалж үзээч гэсэн ийм саналууд ус ирж байгааг судалж үзэх талаар ажлын хэсэгтэр анхаарна үзээ гэдэг.